За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Улсын 2 дугаар төвийн захирал Эрдэнэ болгон эмч байна. За сая өмнө хэлсэнчлэн энэ гүйцэтгэлийн санхүүжилттэй холбоотой бас улсын 2 дугаар төвийн дээрх зарим хийгдэж байгаа ажлууд. За мөн ер нь 2021-с 22 онд үзүүлсэн тусламж үйлчилгээний гүйцэтгэлийн санхүүжилтийн талаар бас товчхон мэдээлэл хүргье. За 2021 оны 1-р сарын 22-ны өдөр бол эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 3-р тогтоолын дагуу за эрүүл мэндийн байгууллагууд за тухайн оны 3 сарын 1-нд эрүүл мэндийн даатгалын ерхий газартаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээг худалдаа авах гэрээг бол 14 төрлийн тусламж үйлчилгээ 318 оншийн хамаарлын бүлгээр бол улсын 2 дугаар төвлөг гэрээ хийж ажилласан. За энэ хугацаанд бол бид нар бол эмнэлгийн тусламж үйлчилгээг гүйцэтгэлийн санхүүжилтээр санхүүжсэн энэ хугацаанд бол за 318 оншийн бүлэг бүхий үйлдэлээр эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж исэн бол 2022 онд эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартаа эмнэлгийн тусламж үйлчилгээг худалдан авах гэрээг 25 төрлийн тусламж үйлчилгээгээр 472 оншийн хамаарал бүлгээр бол гэрээ хийж ажилласан. Үндсэндээ бол 318 оншийн бүлгийн хамаарал бүхий үйлдэл хийжсэн бол за энэ онд бол 472 болж нэмэгдсэн. За өөрөөр хэлбэл энэ юг харуулж байгаа нэг бол гүйцэтгэлийн санхүүжилтээр эмнэлгийн тусламж үйлчилгээг нэмэгдүүлэх, шинжлэх, за зарим батлагдсан онцлогоо эмчилгээг бол өөрийн оронд шинээр нутагшуулах ийм боломж бүрдэж байна гэж бол харагдаж байгаа. За үүнийгээ дагаад бол эмнэлгийн эмч мэрэгчлэтнүүдийг бэлтгэх, сургах, за тухайн чиглэлээр бол бүтэц зохион байгуулалтанд өөрчлөлт оруулж ажиллах ийм хэрэгцээ шаардлага цаашдаа тулгарч байна гэдгийг бол илэрхийлж байна. За өөрөөр хэлбэл гүйцэтгэлийн санхүүжилт гэдэг маань бол өөрөө хийсэн эмнэлэг бол тухайн хийсэн гүйцэтгсэн үйлдэлээ үнэлүүлээд ингээд санхүүжилттэй даатгалын эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас авч өөрсдөө хөгжүүлэх бүрэн боломжийг бүрдүүлэх ийм тогтолцоо гэж харж байгаа. За хуучин бол төсвийн санхүүжилттэй байсан. Тухайн жилд төсөв тавигдсан зардлыг төсвийг бол 12 сард буюу тухайн жилд нь хуугаад ингээд зарцуулдаг байсан бол одоо бол өөрсдөө эмнэлэг маань ямархуу байдлаар гүйцэтгэлээ санхүүжүүлэх үү, өөрөөр хэлбэл оншийн хамаарал энэ бүлгээр хийсэн үйлдэлүүдээ хэр сайн чанартай тусламж үйлчилгээ болон тоогоороо үнэлүүлж जैन тэрнгээрээ үндэслээд бид нар санхүүжилттэй авах боломж бүрдэж байгаа. За энэ нь бол хэд хэдэн ач холбогдолтой байдлаар бол харагдаж байна. Яг хөө мэдээж сая хишиг жаргал зарах хэлсэн. За нийгмийн асуудал дээр бол тодорхой хэмжээгээр бол цалин хөлс урамшууллыг нэмэгдүүлэх боломж гарч байна. За хоёрдугаарт эмнэлгийн тоног төхөөрөмж за мөн дэд бүтцийн асуудлуудыг өөрсдөө шийдэх ийм боломж бүрдэж байна. За мөн эмнэлгийн тусламж үйлчилгээг бол тодорхой тоонд баригдахгүйгээр цаашдаа хийх юм дагуу талууд бол байна. За тийм учраас энийг бол улам цааш нь боловсронгуй болгож хамтран ажиллаж хөгжүүлснээр бол энэ гүйцэтгэлийн санхүүжилт бол улам өрөг өгөх юм боломж бүрдэж байна гэж харж байгаа. Гэхдээ бол жишээ эмнэлгийн олон улсад хийгддэг, хэрэгждэг гайдлайн, протоколууд хүртэл шинээр гараад жил болгон апдейт хийгдэл явдаг. За энэтэй ижилхэн бол энэ мөрдөгдөж байгаа эрүүл мэндийн даатгалын тухай хууль, за энэ даатгалаа санхүүжиж байгаа энэ гүйцэтгэлийн санхүүжилтийн тухай журам энэ төр бол цаашдаа улам сайжирч өшөө боловсронгуй болно гэдэгтээ бол бас итгэлтэй байна. За 2022 онд улсын 2 дугаар төвийн эмнэлэгт бол эрүүл мэндийн даатгалаар үйлчлүүлэгчдийн тоо бол 9 сарын байдлаар бол жил сар болгон бол нэмэгдсэн байна. За өнгөрсөн 1 сараас 9 сарын байдлыг харахад бол тогтвортой байдлаар бол нэмэгдсэн тоо үзүүлэлт харагдаж байна. За үүн дээр нэмэгдээд бол 5 дугаар сарын 1-ээс хэрэгжиж ирсэн бүх нийтийн урьдчилан сэргийлэх үйлчилгээний тоо бол мөн нэлээд эрчимтэй сайн явагдаж байгаа. За иргэд маань ч гэсэн өөрсдөө эрүүл мэндийн мэдлэг боловсрол бас тодорхой хэмжээгээр сайжирч байгаа учраас урьдчилан сэргийлэх үйлчилгээний давуу тал гэдгийг бол нэлээд сайн ойлгож ухамсарлж үзлэгтэй хамрагдаж байгаа. Аливаа өвчнийг бол
эрт оншилж илрүүлэх нь одоо хожим үе шатанд оншлоос бага зардлаар одоо өртсөн сэргийлэх эмчлэх ийм боломж бүрддэг учраас энийг бол цаашдаа иргэд манаас зүгээр ухамсарлаж өртсөн сэргийлэх үзлэгтээ бас хамруулах шаардлага байна. Төрөөс бол энэ одоо өртсөн сэргийлэх үзлэгийг бол одоо бас даатгалаар үн төлбөргүй ийм хийх боломжийг бүрдүүлж байгаа учраас та бүхэн манаас өртсөн сэргийлэх үзлэгтээ бол одоо хамрагдаарай гэж бас ташрамд хэлмээр байна. За улсын 20 дугаар төв эмнэлэг нийгмийн асуудал дээр өнгөрсөн саруудад за гүйцэтгэл санхүүжилж байгаа энэ одоо хугацаанд бол одоо тодорхой одоо хэмжээгээр бол ажилчдын одоо цалингаа бол нэмсэн байж байгаа. Гэхдээ мэдээж энэ дээр бол судалгаа одоо нотлохоон суурилсан одоо судалгаатайгаар одоо үе шаттайгаар цаашдаа бол арга хэмжээ авахар ингэж бол төлөвлөж байна. Ялангуяа одоо сувилхуун одоо мэрэгчлэтнүүдийн одоо цалингийн асуудал дээр бол анхаарч ажиллаж байгаа. Одоо цаашдаа мөн одоо 2023 оноос бол KPI буюу одоо Key Performance Indicator гэдэг одоо үйлдэлээр одоо цалинжуулах одоо тухайн цалин хөлсийг тийм ээ үнэлэх энэ тогтолцоо руу орж ажиллах шаардлага байгааг бол харуулж байна. За манай төрөлцсөн мэргэжлийн зарим төв эмнэлгүүд мөн одоо энэ тогтолцоо руу орж ажиллаж байх шиг байна. Цаашдаа ч гэсэн бид нар бол энэ KPI тогтолцоо руу орж яг хийсэн одоо мэргэжлүүдийн ажилласан үнэлэмжийг бол бодитоор үнэлж одоо цалин урамшууллыг бол олгох. За энэтэй холбогдуулаад мөн одоо цалин хөлсийн асуудал бол нэмэгдэх юм боломж бүрднэ гэж бас харж байгаа. За миний их мэдээлэл бол анхаарал хандуулсан баярлалаа.